Түүний бас хөгжүүлэх ном чанар байх. Энэ нь бас одоо нэг үгийн их юм их том том томроо харуулж болохгүй гэдэг их олон талаас харж бүтээгээд өөрөөр хэлэх юм бол тэр борийн дууны найруулгатай тухайн хөгжмийг одоо багтаамжийн хувьд яаж бас харуулах вэ? Хөгжүүлчнийхөө олон дэх дууныхаа хэллэгийг бас яаж харуулах бас болох вэ? Хөгжмийн зохиолчид талаас нь их их анхаарч ярилцлаа. Тэгээд хийсэн дуу бог одоо бүхнийг одоо өөрөөр илүү их сайн хийжсэн байх. Өөрөөр хэлбэл дуулах 3-4 жижиг том дуулах жижиг бичсэн байгаа. Тэр дуу болгоныхоо үгийг бүгдийг нь өөрөөр хийжсэн байдаг. Тэгэхээр энэ хүн өөрөө сурсанаас би илүү их сайн хийжээс ураг үзэж илүү хөндлөв. Энэ нь хөгжиж болж байгаа таа болж гисэн бас ирээдүйд бас энэ талыг нь сайн талыг нь хүмүүс харж өөрөөр хэлбэл хөгжмөрэй гэж хэлсэн юм. Thank you.
Тэгэхээр сайн бүхэн сонсон бүхэн хийх болтын наадан усаа бүхний сонсогчдугаа Тамаг төвөөр хамгийн гол зүйл нь юу вэ? Сүнслэг байн, ихшгэ. Энэ хоёр бүтээл үү? Дахиад нэг бүтээл. Энэ бүтээлүүдийн анх итүүхэн гэж хэлдэг юм. Ямар ч байсан бастал архитектор шиг манай өчиг үүгээр ясаатай. Дахиад нэг бүтээл. Энэ үстэй хамтдаа бүгд бүгд удаа хоёр үнсэн үтэл төрөл бүрд нэг нь өөрөө үсэл сонирхолоо бичлэг үчийн төрөл байна. Нөгөө нь дахиад баг бүтэл бурмал бий. Энэ нүгээр бол дахиад баг бүтэл үүдүүд тухайн бүгжүүлчтэй өөрсдийнхөө уур цаггүй тухайн бүгжүүлчин болгоны сэтгэл нийгсэн байх. Тэднэр дарууд нь сонсогчдын сэтгэлгээр бүгд ийм илүү хариуцлагатай болно. Энэ карнет хэвэл атэл энэ үгтэй болно. Хүмүүс бүгдээр дахиад авах юм бол энэ талын мэдсэн үгтэй тохиолдож байна. Тэгэхээр цаатаа. Наатаг үгтэй болно.